Сайн байцгаана уу? Мэдрэлийн эмч мандах байна. Хүний тархинд өвдөлтийг хүлээж авах рецептор буюу хүлээ авар гэж байдаггүй. Ихэнх мэдрэлийн өвчнөд толгой өвдөлтөд илэрч байгаа юм шиг санагдах боломж үнэн хэрэгтээ тэр нь жинхэнэ мэдрэлийн тогтолцооны өвчин бахны ховор байдаг. Харин танд толгой чамархаа даг зүгээр чилж хөндөөрлөж өвдөд үүнийг барай хийх юм аль нэг газар дарахад өвчин намдаад байгаа юм шиг санагдвал энэ маань булчин чангалын гаралтай өвдөлтөйг илэрхийлж байгаа. Энэ ямар шалтгаантай үүсвэхээ удаан хугацаагаар нэг барилд удаан суух, компьютер ширтэх, утсаа ширтэх, эсвэл нэг юмд стресстэж анхаарлаа нэг юмд их төлрүүлэх тохиолдолд булчингууд чангардаг. Энэ үед та булчингаа яаж суллах ёстой вэ? Хамгийн сайн булчин суллах арга бол хүн бүтэн ойртой хонох. Маш сайн гүнзгий унтах хэрэгтэй. Үүний тулд та тогтсон цагт орой 22-оос 23 цагт орондоо ороод бүх цахилгаан хэрэгслийг унтраагаад шөнөдөө 7-оос 8 цаг бүтэн ойртой унтах хэрэгтэй. COVID-19 салбарын дараа танд тархи манамдах буюу brain fog шинжүүд илэрч байвал дараах 6 зөвлөмжийг дагаарай. Нэгдүгээр та дасгал хөдөлгөөн сайн хийгээрэй. Халдварын дараа аажмаар дасгал хийх хугацаагаа нэмж өөртөө тогсон дасгал. Дараагийнх нь танд тархинд хэрэгтэй хоол хүнсийг хэрэглээрэй. Үүнд самар, оливын тос, олив, хүнсний ногоо, жимсгэн хэрэглээрэй. Гуравт та согтууруулах хундаа болон эмийн хэрэглээгээ багасгаарай. Ингэснээр мэдрэлийг хордуулах үйлдэл аль болох бага болж тархины эргэн сэргэлтэнд нөлөөлнө. Дөрөв дэх зөвлөмж бол сайн унтаж амрах. Шөнийн нойр сайн авч явах үед хүний тархины үйл ажиллагаа мэдрэлийн систем эргэн сэргэж байдаг. Тийм учраас та маш сайн унтах хэрэгтэй. Тавдугаар зөвлөмж бол аль болох та нийгмийн харилцаанд эрт орох хэрэгтэй. Ковидоор өвснийхаа дараа өөрийгөө нийгмээс тусгаарлаж, найз нөхдөд уулзах, ажилдаа эргэж орох зэргээр аль болох олон нийтэд эрт харилцаж эхлэв. Хамгийн сүүлийн зөвлөмж бол та хөгжим сонсох, эерэг бодол бодох, ном унших зэргээр өөрийгөө мэдрэлийн системээс сэтгэн бодох чадварыг сайжруулаарай гэж зөвлөх байна. Эмэгтэйчүүдийн эмчийн хэлтгэр байна. За, эрүүл эмэгтэйн үтрэнд маш олон төрлийн бактери байдаг. Энэ бактериудын маань 99% нь ашигтай бактери байдаг бол 1% нь өвчин үүсгэх чадвартай мөөгөн зүр олон бусад бактери байж болно. Эрүүл эмэгтэй үтрээнээс цайвар, салсархаг, бага зэргийн шаргал туяатай ялгац гарч болно. Өөр ингэсэн бага хэмжээний өвгөнц үнэртэй ээж болно. Ялгацны хэмжээ маань сарын тэмдэг эрхийн өмнө ба дараа хэмжээний хувьд ихсэж болно. За, гарч байгаа ялгац маань бага зэргийн шаргал туяатай ч гэсэн ямар нэгэн захтнах хорсох зовир байж болохгүй. За, шаргал туяа ордог шалтгаан гэх юм бол өтрээний ялгац маань умаа үзэнээс ялгараад гарах үедээ агаартай орволд ороод бага зэргийн шаргал туяа орж болно. Энэ бүхэн хэвийн юм. Хэрвээ тань захтнах хорсох болон өөр бусад нэмэлт зовир илэрсэн бол эмэгтэйчүүд эмч тантаарай. За, хэвийн жирэмслэгийн тулд үтрээгээр явж байгаа эр бэлгээс маань чанартай байх ёстой. Эр бэлгээсийн дамжих замд ямар нэгэн өрөвсөл байж болохгүй. Эр бэлгээс дамжих гуурсаа олоод ямар нэгэн битүүрлэж болохгүй. Өндгөвч сайн ажиллаад сар болго өндгөөсөө ялгаруулж явах ёстой. За, өндгөөс маань үр тогтоож чадсан бол гуурсаа олоогоор буцаж өнхрөөд умаад орж ирээд бэхлэгдэх ёстой. Бэхлэгдэх талбайд нь ямар нэгэн хавдар ургацэг мион бас байж болохгүй. Эдгээр бүх шалтгаан хэвийн байж та жирэмслэн хэрвээ таны гэр бүл жирэмсэн болж тухай асуудал байгаа бол сарын тэмдгийнхаа цус үзэгдсэн өдрөө 1 гэж тоолоод 12-оос 14 хоног дээр эхний үзлэгтээ хамрагдаараа. Энэ үед эмэгтэйчүүдийн өрөвсөл байна уу, хавдар ургацэг байна уу, өндөгчний үйл ажиллагаа ямар байгааг анхны байдлаар онцлох боломжтой байдаг.